I love the energy. Energy таах ямар гоё юм бэ? Яг гоё юм. Сүрэг юм адууны хашаан дотор орсон юм шиг. Зүр алийг бугуулах уу юм. Монгол эр хүний юм омог төрж шít. Эсвэл бүр ингээд юм агуулгах дүүрэн кимчийн дунд солонгос ирчүүдээ гэдэг бахтай. Цаанасаа гоё санагч шүү. Яа юм бэ? Яаж ч ямар олон царил өхтүүд ирсэн бэ? Юу болоод байгаа юм бэ? Тэгэхээр эрэгтэй хүн ингээд ялангуяа сингл байхдаа хитрхи олон ингээд зарил эмэгтэйчүүдийн дунд орох шууд ингээд толгойнхын процесс нэг ажиллах болчихсон шүү дээ. Та нар анзаарчихсан уу? Яг ингээд нүдний фокус шууд алдаг. Би одоо яг та нарын хин дээр ч фокус чадахгүй юм нэрээ. Зөвхөн талаас ингээд бөөн царилэг. Яаж ч би өөрөө царилглаад тийчийг ойгоод тийм шүү дээ. Ингээд дунд нь ингээд шуурга үүсээд тийм шүү дээ. Хэцүү. Октод гэхдээ царайлаг багцсан маань юм сайхан сэтгэлтэй юм шиг харагдаад байна. Тэгээ цаанаасаа нэг энэ хүн л намайг хайрлах байх гэж боддог гэдэг. Яагаад чинь энэ хүнтэй л гэрлэх за арайч эртийн бодчихоо гэж боддог. Бүр ингэ юм бодогдуулаа хийсдэг тэрүүхөө хооронд. Амьдралын манд туршлагаас нэг хараад байхад эмгтээчүүд хэдий царайлаг байна тэр тусмаа амар хүдэн сэтгэлтэй биш хасдаг юм лээ. Ялангуяа клабд байгаа. Ялангуяа клабд байгаа зэгзгэр охтууд бүр үнэн хүдэн сэтгэлтэй бол гэхдээ нэг цаанаасаа зүгээр хөдөлж байгаа нь хүртэл юм хүдэнтэй хинч надад хамаагүй гэж юм шиг. Найзууд маань ярьдаг л да би баарнаас ингэж охин чихтэй тийм клабаас ийм охины дугаар аваад би амьдралдаа ерөөсөө нэг ч удаа амжилттай тэгж үзэж байгаагүй. 3-4 жилийн өмнөөс эхлээ бүр оролдохоч болсон. Нэг зүйлийг ингээ анзаарч байхад Монгол охтууд зүгээр л амар хүдэн сэтгэлтэй билээ. Ингээ хажууд нь очингууд хүн рүү ингээд эрэгтэй хүн чинь хүн рүү нэг сайн уу гэд ингээ нүд рүү наардаг шүү дээ. Охтууд болохоор зүгээр сайн уу тий. Зүгээр харах дараал нь амар тий цаанаасаа л тэгээ нэг дандаа очиод нэг стандарт асуулт яаж асуух уу гэж бодоод бас жоохон сонирхолтой ч юм асууд юм лүү гэд тэ. Яг уучлаарай би өөрөө нэг тийм клабд хүнтэй танилцдаггүй л тэ. Тэгтээ өөрөө би ч гэсэн танилцдаг. Хоёул адилхан юм лээ. За бай. Зүгээр ингээд яг нэг үг алдаж хэлэнгүү тэр доорн зүгээр ингээд дуусгдаг тэ. Бүр арчаа ичдэг амар. Охтуудаас ч яг нөө очиод ингээд нэг асуулт гэхээр одоо залуучууд нэг дандаа л нэг стандарт асуултууд асуудаг ш. Хэдүүлээ явж байгаа. Гараа хайчих юм. Тэр танаа найзууд уу? Тэ. Нөгөөдүүлийн бүр мэддэг те баг амаа хангаагч өгөхгүй хоёлаа явж чинь. За бай. Тэр бүр цаанаас амар юм те. Яаж монгол охтууд тийм байдаг вэ? Амар үнэстэй. Би дэ сүүлийн үед клуб орохоор зүгээр техник цаанд ганцаар сууд болцсон аахгүй юу? Тэгэл ингээл ажиглаад харж байхад яг ирчүүд яг миний 3 жилийн өмнө гаргаж ирсэн алдааг бүр гаргаал яваад идэгтэй. Би тэгээд гэтээ нөө эр хүнийхээ хувьд тэ зэгзгэр ингээд амар ингэсэн байгаа охтууд дээр очиод бүр алуулж байгаа залуучуудыг харахаар бүр өмнөөс нэг үр зүрх бүр өмөлцөөд идэв шүү дээ. Амар имтэрдэн шүү дээ. Яг техник цаанаас харж байхад залуучууд яг тэгдэг байхгүй яг охин дээр очингуудаа хөөе гэд би яг яриагийн сонсохгүй байгаа юм л та. Гэтээ амны хөдөлгөөнөөр мэдээд байгаа байхгүй. Өгшөө наад асуулч биш те бойл. Гэтэ охтууд хамгийн зөвүүн нь шууд тэр доороо ингээ зайлгаа явуулчихгүй мөртлөө яг эцсийн алхмаа автал нь ингээд байлгаал идэгтэй хажуудаа. Хажуудаа мяалал байлгаад идэгтэй. Тийм үү. Яаж ч хажуудлах найз охин бүр айдлахын зэгзээсэн юм амар дэмжлэгтэй те.
Тэгээ бүр багаараа яг ийшээ харж иненгүүт энэ талаа зүгээр л ингэж идэг юмс те. Амар. Яа тийм бэ те. Би нэг удаа бүр амар бүр ингэж мяалуулж ирсэн шүү дээ. Яг очингуудаа өөрсдийнх нь нэг залуучуудын асуудгүй асуултыг асууя гэж бодоод бас хариулт нь тийм бэлэн ам дээр нь байхгүй болов гэж бодоод амар өөр юм асуусан байхгүй те. Чиний ер нь уншдаг ном чи юу байдаг вэ гэж. Чин чи тийм үү чи надад асуултанд өөр хариулт та эхлээд. Яг тэр нь бэлэн байж байгаа юм билүү мангар зөө. Бүр ямар ч хэцүү асуултанд хүнийг буцаагаар шууд шийдэж чаддаг те. Би яг зүгээр нэг тийм бизнесийн ч юм уу тиймэрхүү ном унших хэрэгтэй. Тийм үү. Чи тэгээ өөр асуугаа хариулаа ингэ болоод байна те. Тий ингээд чи ингэ яриа авчихдаггүй цаашаа өөрөө. За бай. Чи байхгүй болгосон. Аимшигтай. Охтууд аимшигтай шүү. Боломжтой ядж явах зүйлийн үед охтууд бүр ингэ өндөр болцсон. Өндөр дээрээ өндөр үсгийтэй готлог өсгөө бүр ингэ. Бүр ядаргаата яаж ч байсан дээрээс хардаг те. За бай. Залуучууд өөрхийн амьтаа яах вэ? Тэгээ нөгөө асуултаа дуусгачаад эцсийн хийж чадах юм нэг шот авч өгөх гэдэг байхгүй юу? Тэгээ сүүлдээ дуудуугаалаа бантаа дийшээ харж марангуудаа яач өгшөө яач 3 шот 3 текула хурдлаа. Тэр хооронд нь бантаа текула нэрэхгүй бүр наан ингэж мингээд те. Тэгэхээр зүгээр хажууд найз охинтой хайфан. Yeah. Яг текула ирээл туулах гингүүд те. За окей баярлаа thank you. Тэ шууд нүүц шаард тав. Би наан зүгээр ганцаараа шоттойгоо. Тэнгэр урхан байна. Жохон нэг нь клубийнхаа тэнгэр. Яг тооцоо их гэж ах чинь нөгөө бартендер нь ядаж хат мангар багийн тоглолоо байхгүй те. Мангар чангаар үрсэн. Аха картны үлдэгдэл чи өрөлцөхгүй бах ээ. Хэцүү байдалд оролт те. Why тийм бэ? Тэгээ яг Улаанбаатарын унган охтууд ер нь тийм байдаг. Гэхдээ нэг юм гадны школ суугаад нэг барууны оронд Америк, Сингапур юм уу те. Тиймэрхүү газар сурсан охтууд цаанаасныхоо юм нээлттэй байдаг те. Энэ зам бүр тийм охтуудыг үний enjoy хийлээ шүү дээ. Йоо, thank you. Одоо данж авцсан л та тийм охтууд нь. Яг нэг 100-ийн амралтаар ирсэн нэг Монголыг нэг буцаад дахин шинээр нэн те эх орноо enjoy хийж байгаа охтуудлаа гоё те цаанаасаа. Миний утасны контактны хэсэг нөө залуучуудын утасны контакт чинь дандаа нэг тийм байдаг шүү дээ. Хулан минт, Сара Чоко ч юм уу те. Ингээд танилцсан клабаар явдаг. Минийх тэгсэн чинь лаг гэгээлэг те. Хулан Колумбиа University, Сара Денвер University те. Зулаа Синга энтер гэ те. Ийм сургуулаар нь болцсон байсан энэ зам. Тийм охтууд чинь гэхдээ нэг гоё ярина те. Монгол нь яг монгол хэлэн жоох ингээд нөө мартцсан. Би монгол ярьж чадахгүй. Яг тийм бүр яг тийм болцсон байх те. Цаанаасаа You know, I was like, my friend and I were like, to тэрэлжрүү like, явах and stuff. Тэрэлждэр очсон чинь бид нар амар гоётэй нөгөө хоёр horses амар хөөрхөн. Like we were like марунах and stuff. It was so fun. Like, yeah, I love it. Энийх гоё ярьдаг те цаанасаа. Би ч өөрөө яг хөө тэр нөгөө англиар ярьчдаг болохоор ингээд ойлголцоо тийм ингээд найраа гоё ингээд яваад байгаа байхгүй те. Гэтэ нөгөө ингээд бүх ярьж байгаа үгээ заавал нэг хоёр хэл дээр давхар хэлээд байдаг те. Сайн уу хай гэдэг. Яг хоо нэг сабтайтлтай кино үзэж байгаа юм шиг те. Яг хоо хай гэдгийг чинь би ойлгоно л доо тийм монголоор нь заавал орчуулах хаалга юмс. За окей. Тий ойлгож байгаа. За бака чао бай те. Бүр ингээд гурван хэлээр хэлж өгдөг те хүнд. Юмыг ааш мэдгүй энэ дурак ойлгохгүй юм аа гэж боддог. Тэ. Тэгэхээр амар гоё үз шүү дээ. Амар хөөрхөнтэй тийм охтууд. Тэгээ хоорондоо ярьж марж байгаа те. Йоо би сая нэг тийм залуутай хальт хэлсэн аахгүй юу? And he was like сарч болоог байхад хайраа and stuff. Like I was like why so хурдан why so хот you know? Боже мой те. Миний охтуудаа зүгээр аль ах нь үнсэл гэмээр санагдаж байна шүү дээ. Яа нэг тийм гоё үт юм бол те. Гэтэ надад ч гэсэн яг тийм явсан үе байгаа л та. Наас нэг нөгөө Америк төгсчүүд анх ирж байхдаа яг тиймэрхүү байсан аахгүй нэг орой хоол моолн дээр нэг өөш dinner manner болж байна өнтер гэдэг. Is it ready энтер гэж орж ирээ те. Тэгээ манай ээж чинь нөгөө яг тиймэрхүү юм амар дургу. Тэгээ нөгөө өөр амар их орж юу манай ээж нь сууж байдаг өөр. Нөгөө өөр амар юм улс төрч их оронч хүн байхгүй тий. Тэгээ миний хөө чи яагаад ингэж монгол хэлээр ингэж сони яриад байгаа юм бэ?
Тэгээ чи ингэж олон мянган доллар гадаадд барууны оронд сурч тэгээ боловсрлаа. Тэгээ чи даашаа монгол хэлээр гоё ярьж чадахгүй тийм үстэй. Чи тэр их ингэж аав ээжигээ зовоон байж сурсан тэр боловсрч чи вообще наад чи нийгэмдээ ерөөсөө хүлэн зөвшөөрөхгүй шүү дээ. Тийм үстэй. Чи монгол хэлээр ингээ ойлгохтой ярьж чадахгүй мартах байсан бол чи зачаан англиар ингэж баахан те сурах тийм үстэй. Ямар ч хэрэггүй байхгүй юу? Битээ тэгж яар заа гэж. Надад яг тэгдэг байсан аахгүй. Тэгээ би яг тэрнээс хойш амар юм аялгуу сайхан монгол хэлээр бүр яг юм тоочны ярих гэж амар хичээдэг болсон. Тэ тоочны тэ. Би сүүлийн үед нэг анзаараад байгаа юм монгол эмэгтэйчүүд яг ингээд айгүй хүчрхэг болцсон. Бүгдээр амар өндөр боловсролтой баг ирчүүдээсээ илүү мөнгө үрж байгаа байхгүй юу? Гадаа гараад. Одоо хаар ингээд дан пи уц. Дан охтууд пи уцсан сууж байгаа. Гэхдээ яг тэрийгээ дагаад нэг юм гендрийн хувьд бүр имзэг гэхэд бүр дэндүү имзэг болцсон охтууд байдаг те. Зүгээр ингээ болцсон тэр юм ярьж байгаа санаандгүй яг чи хоол хийхдээ сайн уу гэсэн. Чи байшин барихтаа сайн юм уу тэгвэл те. Чи өөрөө юу хийж чадах машин зарч чадах юм уу? Те. Гэхдээ би тэрүүс чамааг эмхтэн хоол их ёстой гэж би тэгж хэлээгүй шүү дээ. Би ч гэсэн хоол их дуртай л да те. Амар тэ дараа нэг зүгээр залгаад юу байна Аруна чи юу нэг яг эмхүү юм мэддэг нэг гайгүй бизнесмен мэдхгүй бизнес вумен байж болох юм уу? Яа эмхтэн хүн хийж чадахгүй юм уу наад чи юу юм тэ? Тэг яг бүр тэрийгээ сануулаа яг төрсөн өдөр мөдрөөр дэлхийн 50 шилдэг бизнес эмхтэн энэ гэсэн ном амар ингэж өгдөг. Зүгээр наатаа унш гэгээр идрээ чи зүгээр мэдхгүй байна тэ. Би яг зүгээр энэ чи айгүй тодорхой хэлгээд эмхтэн хүнийг заавал хувц эндүүдэх хэвээр хоолоо их хэвээр гэж юусоо хэлээгүй шүү. Гэхдээ яг охтуудыг ингээд хараад тахад яг ингээд хоёр хуваагддаг байгаа байхгүй юу? Яг ингээд хоёр хувааж болдог. Нэг төрлийн эмэгтэйчүүд нь яадгүй гэхээр зүгээр яг манай найз нар хэлдэм л та тэгээд идрээ чи ингээд хувц чи айгүй ингээд урчинхий явж байгаа. Чи хаяа ч гэсэн нэг цамцыг чи юмнуудыг өгдөг. Найз охид олчоо штэ энэ тэгээд хэлдэг байхгүй юу? Тэгээ би охтуудаас яагаад чи ингээд яран дундаа ингээд симэрх асуудаг байхгүй чи хувц эндүүд чаддгүй ч юм уу те нэг яг зүгээр яг тэр талаас нь жоохон асуудаг байхгүй юу? Тэнгүүт бүр ингээд шууд хоёр хуваагдлаа өгддөг штэ. Эхний одоо тэр одоо ээлжний хөлтөө заа дараалаар нь те дараалаар нэрээ те эхний хэсэг бүлэг охтууд нь хэсэг бүлэг те охтууд нь яг шууд хэлдэг те за үгүй байж би зүгээр чамд айгүй тодорхой хэлчихье яг би чамд анхныхаа болцоонд шууд хэлчихэж байгаа штэ би бол хизээч хувц эндүүдхгүй заяа би чадна гэхдээ үгүй заяа ойлгосноо бүр тийм горцны чинь гарц гэдэг шууд хэлдэг те дараагийн хэсэг бүлэг охтууд нь болохоор яг чадна гэж явж байгаа мөртлөө яг үндэ чадахгүй байдаг. Тэгээ нэг юм цаанаас л бүр нэг юм айлын бүр нэг юм юу ч хийж чаддгүй охтууд байдаг те. Мангар сэтгэлтэй хийгээ өгчих гэсэн мөртлөө хараа энэ эндүүцэн энэ залгуурын нийшээ залгах тийм үү? Яг бүр ямар ч ойлголтгүй те. Энэ нөө цамцных нь энэ нэг хормон дээр нэгсэн чинь болохгүй байх юм. Гэхдээ чи эндүүгөө залгана штэ. За тэгтээ чадахгүй байна. Бүр юу шатдгүй тийм охтууд байдаг те. Угаасаа аав ээж нь юус ажил хийлгээгүй. Яах юм бэ тийм охтууд чинь те. Зүгээр яа тийм яалтаа мэлээ те. Тэгэхээр ер нь яг миний хэлэх гээд байгаа мессеж гэвэл ер нь юмыг яаж мэдгүй ирчүү зүгээр өөрөөсөө л нэг юмаа эндүүдээ сурсан арга зүгээр юм шиг гэдэг шүү заа. Ер нь тэгж би бас бодоод байгаа юм те. Хөөрхөн шүү. Гэхдээ Монголын охтууд цаанаа л амар хөөрхөнтэй. Бүр цаанаасаа нэг юм тий. Цаас юм баавартай нэг Lamborghini шиг тий. Зүгээр байж байгаа нэг юм. Бүр нэг юм тий. Нэг ихээс төрж мөрөхдөө поосон зүгээр л нэг юм турцсан тий. Би бас Азийн олон орноор явж байсан л та тий. Азийн аль ч орны охтууд Монгол охтууд ч биш байхгүй. Бүр нэг солонгос охтууд байна. Цаанаас Япон охтууд энтертэй бүр юм хачаагүй байдаг тий. Цаас нэг опа 김치야 불가게? 오케이 нэг тийм яг та нараа солонгосоор окей гэж хэлж чадах уу? Окей яг ингэж хэлцтэй. Цаасаа бүр яг нэг юм 6 сар араас нь гүйж найрж байгаа. Яг ингээд анхны үнсэлтэй юм шууд хамраас цусгаж байгаа юм шиг те. Яг бүр байж байгаа л нэг тийм окей опа те. Бүр яа тийм байт юм те. Тэгээ солонгос кинон дээр заавал найз залуутай үүрэлнэ өөрөө явж чаддгүй маашин те. Монголд яг тэгээ найз залуутай үүрүүлж явж исэн юм байна уу? Сүүлийн гудамжаар. Тийм охин байхгүй те. Бараг л найз залуугаас тасарсан байхад 7 давхлуу ширж гаргаж ирсэн те. Бараг тэр түүх нь олон баг шүү. Монголд цаанаал нэг юм зэрлэг шүү те.
Солонгос юм дээр яагаад тэг өөрөөлөө яваад идэв. Би ерөөсөө ойлгохгүй шүү дээ. Одоо Монголд яг тийм охинтой өөрөөлвөл яах бол те. Опа энэ сүүлийн гудамжнаас хол ууд хийсэ. Тэ. Сүйна хол биш шүү дээ. Зүгээр дээ. Тэ. Ингээ үүрж явж юмцсан те. Опа таны амраас цус гарчиж. Нэгэсаа тэ. Шууд амьдралын ингээд нэг 3 дугаар анги төгсөх бах те. Тэгэх юм бол гэтэ зөвхөн охтууд нь тийм биш юм. Тийм үг гэхээр солонгосын эрчүүд нь ч гэсэн цаанаасаа бүр нэг зодтолж чаддгүй те. Та нар солонгосын хараараа заяа ингээд хамгийн мушиг зодонтой кинонуудыг үзээрэй заяа. Монголд ч одоо ингээд бичлэг үзэж явах залуучууд ч нэг заамдч аваа шууд ингээд зөгтөн штэ. Ингээд зохиход нэг л секунд байгаа штэ. Заамтлаа зөглөө. Солонгос кинон дээр те айс бай. Айс. Тавч. Сибай. Бүр ингээд зодтлоо бүр ингээд бүтэн минут ингээд савсалцдаг наастай. Тэгээ цогсон ч юм байхгүй. Очоод цогч байгаа ч юм байхгүй зүгээр нэг сибка гэж зүгээр ингээд хаалгатаад идэг наастай. Яа тийм бэ бүр. Солонгосууд бас хэцүүлтэй. Нэг юм ямаа өмг өгдөгтэй. Яагаад чи. Гойш. За Монгол охтуудыг аль ярэ. Монгол охтуудыг нэг ярихад нэг урамтай те амар юм мүлжүүр сайтай те нэг айлч талаас нь ярьсан нэг ярих юмтай те. Тэ гоё те. Охтуудын надаа нэг юм амар таалагдсан шүү дээ. Би нэг амар ингээ холоос амар хүндэлтэй харьцаж чаддаг те. Ирчүүд чинь нэг хоорондоо баг бүтэн өгүүлбэрээр ч ярьдаг. Юу бүтэн үгээр ч ярьдаг шүү дээ баг. Юм шүү гайгүй за. Яс. Гуанаас нь 3 өрөө байраад. Баяр шүү. За. Гоё. Тэ. Зөв амьдралын амар том юм дээр ч гэсэн нэг даацдаг. Яри зөв. Охтууд болохоор нэг биенийхэн жижигхэн мөчийг ч гэсэн хамтдаа нэхгүй тэмдэглэж амьдэрдэг те. Би нэг баг ингээ сөүлийн гудамж нь хоёр талаас харангуйтаа бүр яг нэг хоёр групп охтууд биенээсээ урдаасаа ингэсэн ирчихдэг те. Тэг яг нэг ингээд нэг фа диез дээр нөгөөх нь сойл бемол дээр ингээ хоёр талаас шууд дундаа ингээ актав алгасаа уулздаг те яг дууных нь тэр нот нь гэт дундаа яг бүр нэхгүй ингээ ми дээр уулздаг те. Йоо тэр амар гоё те. Би энэ бүр лахаа oh my god мангар хүмсдэгтэй хоёр тал. Тэгэл миний хавд хэмжээс охтууд хоорондоо үнсэлцэл байгаа байхгүй. Тэгэл энэ охтууд над дээр өрөө үнсэлцэх юм баг гэсэн чи сайн уу итрээ. Яг гарын зүгээр нэг юм жудогийн ямарч барьц өгөх боломжгүй юм зогсолттой. Сайн уу итрээ. Яг нэг ингээ жоохон ингээ давраа тэрвэрх гингүүт яг авангуудаа ингэч юм шиг те нэг юм яг жудогийн яг юм төгс зогсолтоор ингээд идэх те. Маар зөө. Бүр ирчүүд нэг 3 өрөө байранд заа огшин. За баяр үргээ гэж ахч охтуу те. Яа би нотгийн цэцэн ургаа будсан стаа. Oh my god. Ямар гоё би. Яа дэм би энэ nice үт юм бэ те. Охтууд. Охтуудын бас нэг төрөл байна л да. Нэг ийм төрлөө гэхдээ яг төрхөөсөө ямар ч тийм GPS гүдэрсэн охтууд гэдэг те. Бүр юм зүг чигийн баримжаа ертөнцийн урд хойд яг тийм ямар ч ойлголт байхгүй те. Богдуул гэдэг чинь хаана юм? Гэж яах штэ бүр ингээд ямар ч ойлголтгүй те. Их дэлгүүрийн уртл чинь фантан штэ. Тэр хоёрын хооронд зүгээр мэдгүй их дэлгүүр энэ. Яг цаашаа ингээд боддггүй те зүгээр ингээд. Яг зүг чигтэй холбоотой юу ч бодохыг хүсдэггүй те цаасаа. Яг чадах л бах л та. Гэхдээ ямар ч тийм хүсэлгүй төрсэн охтууд гэдэг те. Үгүй чи хаана юм бэ? Чи хаана сар яг хаана вэ? Ихтлгүүр яг хаана ертөнцийн зүгээр гэдэг үг хэлэнгүү толгой шууд. Яг тэр хооронд ингээ сигнал тасарч байгааг нь мэддэг те. Тэгээ нэг жоохон байж байгаа сигнал буцаад гэрч мэдгүй би энэ ч мэдгүй гэх те. За окей ихтлгүүрийн хажуудлын нэг байр байгаа шүү дээ. Би ойлгоцсон. Байрны чи яг урд чи яг юу байна? Фантан өнө юу байна? Хилтэй чи Ив Рошигийн дэлгүүр өнө. Мэдгүй энэ ч нэг орцооноо за би яагаад энэ урдлаа. Зүгээр ингээ ямар ч мэдээлгүй зүгээр ингээ хайшдаг наас те. Тэгээ ирчүүд хамгийн гайхалтай тэр ингээ олоод ирдэг нь бүр гайхалтай. Тэр үнэхээр смарт шүү. Product.
that he's hungry, likes to sing, likes to sing his words. Don't know what it means, don't know what it means. Love so